За гишүүд энэ өдрийг мэндийг хүргэе. Тэгэхээр яг энэ хуультай холбогдуулаад олон нийт бас болгоомжлол ярьж байгаа. Тэрнтэй холбогдуулаад ялангуяа хүний эрхийн комиссыг өчигдөр харин ярьж ээж энэ хуулийн энэ хуультай холбогдуулаад зарим шийдвэр гаргах дээр бол хүний эрхийн комиссийн оролцоотойгоор журмыг боловсруулж хүний эрхийн комиссийн саналыг авч журам боловсруулах энэ залтууд бол орж ирсэн шүү. Тэгэхээр энэ дээр би нэг зүйлийг хэлмээр байна. Манай ер нь Монголын төр нэг соёлыг энэ бол бүр соёл болоо хэвших ёстой. Альва хүний эрх рүү халдаж болдшгүй асуудал гарах гэж байгаа бол бүр харахад энгийн юм шиг боловч тийм тусмаа энгийн юм шиг харагдж байгаа бол хүний эрхийн комисстой заавал ярьжээж саналыг авч сурах хэрэгтэй. Одоо энэ дээр бол бүр саналыг авах хувьд журам боловсруулахад тэр хүний эрхийн саналыг юу харгалцахаар оруулж ирсэн байгаа. Тэгээ тэрэн дотроо нэг зүйлийг хэлмээр байна. Хууль тогтоогчдын зүгээс хүсэж байгаа юм нь юу гэхээр төрийн байгууллагуудын энэ яг журамтай холбогдсон үйл ажиллагаа боломж нэгдэх тэр цонхыг нарийсгаж өгөө зөвхөн экстремизм, терроризмын эрсдэл байгаа үед тэгэх юм бол төрийн юу хүний эрхийн комиссаргаа ярьж байгаад энэ тодорхой үйл ажиллагаа орно гэхээс өөр юм дээр бол хүний эрхийн талдаа хүний эрхчлөөний талдаа ажиллах ёстой шүү гэдэг энэ агуулгын өөрчлөлтүүдийг оруулж өгсөн байгаа. Тэгээ энэ дээр би зүгээр нэг зүйлийг хэлмээр байгаа. Үнэхээр энэ үндэсний аюулгүй байдал гэдгийг заримдаа төрийн байгууллагууд буруу ойлгоод байгаа юм аа. Энэ чинь төрийн аюулгүй байдал гэж хэлээгүү. Үндэсний аюулгүй байдал гэдэг чинь юу хэлээд байгаа гэхээр төрийн аюулгүй байдал дарга нарын сандал суудлын аюулгүй байдал биш. Энэ улс орны нийгмийн тогтолцооны тухайн асуудал яриад байгаа. Тэгэхээр бид нар энэ нийгмийн тогтолцоонд хамгийн чухал юм чи юу гэхээр урд өмнө нь бид нар үндэсний аюулгүй байдал гэхээр газар нутгийн бүрэн бүтэн байдал юу бүрэн засаглах бүрэн эрх хараат бус байдал гэж ярьдаг байсан бол 21-р зуунд арчилсан үндсэн хуулийн дор бол энэ үндэсний аюулгүй байдал дээр чинь нэг чухал зүйл нэмэгдсэн байгаа шүү. Ард иргэдийн эрхчлөө. Хэрвээ ард иргэдийн эрхчлөөнөөс нэг ямх алдагдж байгаа бол газар нутгаас нэг ямх алдагдж байгаатай адилхан том аюул гэдгийг бид нар үзэх ёстой. Тэгэхээр төрийн байгууллагууд энэ төрийн аюулгүй байдал биш. Энэ иргэдийнхээ эрхчлөөний аюулгүй байдалтай тэрийг хамгаалах үндсэн үүрэгтэй шүү. Би энэ гардаа үндсэн хууль бариа сууж байна. Тэгээ энэ үндсэн хууль дээр үг нь эхлэхдээ Монголын ард түмэн бид гэж байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ төрийн хөгийг бүх үндслэлийн тавьж өгж байгаа юм ард түмэн. Тэр дарга нар нь жинхэнэ ард түмэн эднийг хамгаалж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ энэ талаас манай төрийн байгууллагууд ер нь цаашдаа бас анхаарч ажиллаж явах ёстой л гэж хэлмээр байгаа маа. За баярлалаа.